хүүхдүүдээ багш нь та нарт татаж авсан зурагныхаа background-ыг маш амархан устгах гоё арга зааж өгье. За бүгдээрээ PowerPoint дээр анимашн хийх үед татаж авсан зургуудын маань артлын background-ыг устгахад маш юм ажиллагаатай төвөгтэй байдаг штеп. Тэгэхээр маш амархан устгах арга бол remove cig bg гэд Google дээр бичиж хайчих. За тэгэнгүүт хамгийн энд гарч ирж байгаа энэ шар логотой remove background гэсэн сайт руу нэвтрээд орчно. За нэвтрэж орохоор ингэж харагдана. За багшийн интернет жоохон удаан уншаад байна. Ийм нөгөө сайт байгаа. Background устгадаг. За ингэж харагдана. За тэгэхээр бүгдээ upload image гэдэг дээр дараад за устгах байгаа background зургаа сонгож оруулна гэсэн үг. Ер нь бол бүхэл дурлалын зургуудыг background-ыг маш цэвэрхэн устгах. За жишээлбэл энэ Рональдогийн зураг манай хүмүүс хөвжлийн мэрхүү зураг татаж авдаг шүү дээ. Тэгээ энэ нь артлын background нэлэнгуяа устгахад маш төвөгтэй байдаг тийм ээ. За одоо харцгаая. Цэцэрэн ингээд background нь устчихлаа. За одоо энэ зургаа бүгдээрээ download гэж татаж аваад за энэ маань download дотор орсон байна. Одоо бүгдээрээ энийг хаанч ашигласан машин цэвэрхэн байдлаар background ингэж ашиглаж болох юм тийм ээ. За